Ах нь юм чи аргагүй шүү дээ. Гоё юм да. А гэхдээ сая яа үнэхээр бодоогүй зүйл байлаа. Яг хуу манай Монголын маань цаг уур туслах шиг боллоо тий. Өрчлөгч маань ямар хурдан сууч би бас гэдсэнд нь би зүгээр ер нь суулгая гэсэн бодолтой байсан ч гэсэн жоохон нэг манайхын цаг өндөрлөг газар байдаг учраас би ч гэсэн өөр ядарч байна. Дээрээс нь өрчлөгч маань намайг цэвэр зогсож жоохон шатаасан. Гэхдээ би өрсөлдөгчөө надтай туулах тамирчин чинь би өстөн биш өрсөлдөгч гэж хардаг. Тийм учраас сүүлд нас нэлээд харамссан. Яагаад чи юм бэ те? Хөрх юм зүгээр хүн татах гэсэн юм уу яасан эсвэл жоохон шатаах гэсэн би тэгээд яагаад жийсэндээ бас харамссан. Би амар үнэхээр ядарлаа бүр үнэхээр. Яг нэг уухайн дундаа л босч идэв. Би сая дээрээс нь хоёр цохилт гэдсэндээ авсан, толгоондоо цохилт авлаа. Золигч нь надаа төрөл бол хамаагүй. Байралт байралт, зодолдвол зодолдоно хамаагүй шүү дээ. Өөрийнх нь төрлөөр үзвэл сайхан биз. Дараагийн төлөө одоо 5 сард аваргын бүсээ хамгаалан 6 сард аваргын төлөө тоглоно, аваргын бүсээ төлөө тоглоно тий.